Тухайлбал өнгөрсөн хоногуудад архитектурын хэрэгсэлийн улмаас амиа алдсан хоёр хэрэг нийслэлд бүртгэгдээд байна. За үүнд Баянзүрх дүүргийн 12 дугаар хорооны нутаг орчимд туулголд хүн живж нас орсон байна гэсэн мэдээлэл онцгой байдлын газар ирчээ. Мөн Баянзүрх дүүргийн 28 дугаар хорооны иргэн 23 настай эрэгтэй өнгөрсөн пүрэв гарагт согтууруул хундаа хэрэгэлсэн үедээ голын усанд орж байгаад живж ам насаа алдсан байна. Түүнчлэн Скватер дүүргийн 14 дугаар хорооны нутагт Сэлбголд усанд нас орсон байна гэсэн мэдээллийн дагуу пүрэв гарагт онцгой байдлын албан хаагчид шалгахад тус дүүргийн 13 дугаар хорооны иргэн 50 настай эрэгтэй хэсэг нүхтийнхээ хамтаар голын ирэг дээр архиуж байгаад голын усанд орж байгаад живж нас орсон байна. Энэ мэд цагдаа онцгой байдлаас анхааруулсаар байхад иргэд голын усанд анхаарал болгоомжгүй орж амиа алдсаар байна. Онцгой байдлын байгууллага бол бусад нийслэлийн онцгой байдлын газар цагдаагийн газарт хамтарсан эргүүлэгдэг бол өнгөрсөн 6 сараас эхлээд өдөр болгон тодорхой тооны хүмүүс хүмүүс зарж шинжилгээ ажлыг явуулсны үр дүнд бол одоо бас зохимж дээр урдсан сэргийлэгч сэргийлж чадлаа гэж үзэж байна. Одоогийн байдлаар завьтай аврагч нар бол Гачиуртын орчмоос Их Тэнгэрийн гүүр хүртэл нэг бүлэг 6 хүнтэй нэг бүлэг. А Их Тэнгэрийн гүүрнээс доошоо одоо сонсголынгийн карьер гэдэг гэдэг шүү дээ бид нар. Тэр нөгөө сонгины амралтын гүртэл дахиад нэг 6 хүнтэй нэг нийтвэлдэг. 12 хүнтэй 2 бүлэг ийм бүсчлэн хуваагдсан байдлаар өдрийн 11 цаг орчмоос оройн 8 цаг хүртэл хэрэггүй шалгалт хийж байна. Энэ 7 хоногт нийслэл хотын хэмжээнд цагаагаар нэлээд халуун байх тухай цагуур орчны шинжилгээний хүрээлэнгээс мэдээлж байгаа. Халуунаас дайжиж голын эрэг бараацсан иргэд анхаарал болгоомжтой байхыг онцгой байдлын албаныхан сэрэмжлүүлж байна. Мөн бага насны хүүхэдтэй тавих хараа хяналтаа сулруулахгүй амарч зугаалахыг зөвлөлөө. Шууд соёлмаа мэдээллээ.